Арилжаач University-д тавтай морил. За, та манай Арилжаач University-гийн тухай мэдээллийг YouTube, Facebook, Instagram гээд social хуудасуудаар олж авсан байх. За, тэгээд манай School буюу Арилжаач University-гийн яг гал халуун үйл ажиллагаа буцалдаг газрын талаар тодорхой товч шинэчлэлээр мэдээллийг хүргэе. За, хоёр дахь юм бол та манай Арилжаач University-д орсноор бусад community-д байхаас яагаад илүү хожих юм бэ гэдэг талаас нь тайлбарлая. За, би гэх юм бол 8 жилийн арилжааны туршлагатай, сүүлийн 3 жилийн турш тогтмол ашигтай болоод явж байгаа. За, гэхдээ би эхний жилдээ ашиг хийсэн ч гэсэн тэрнийг өөртөө юу ч нааж чадаагүй байсан. Тэгэхээр би таныг ашиг хийсэн бол тэрнээсээ зөв хөрөнгө оруулалт хийх гадаад хувьцаануудыг танд зааж өгнө. Хувьцааны хөрөнгө оруулалт ямар гоё вэ? Сэтгэл санаанд ямар тайван байдгийг зааж өгнө. Арилжааны веб аргачлалаас гадна арилжааны сэтгэл зүйг танд зааж өгнө гэсэн үг. Тусгай mentorship хөтөлбөр, програм манай School Community дотор байгаа. За, тэгээд ингэснээрээ та хэдий та мөнгөгүй байсан ч гэсэн, live дансаараа цэнэглэхгүй байсан ч гэсэн funding дансыг аваад тогтмол татаа авалт хийгээ, тогтмол татаа авалт хийсэн мөнгөөрөө хувьцааны хөрөнгө оруулалт, магадгүй бодит бизнесээ ч гэсэн санхүүжүүлэх боломжтой, санхүүгийн эрх чөлөөт нэг нэг би бүтээж, хөтөлбөржүүлж, одоо дасгалжуулахыг хүсэж байна гэсэн үг юм. За, би яг одоо дэлгэцэн дээрээ нэгэн forex арилжааны хослыг гаргаж ирсэн байна. За, миний хувьд бол өдөр тутмын арилжаагаа бол forex арилжаан дээр бол хийдэг. За, харин урт хугацааны хөрөнгө оруулалт гэдэг юм уу те. За, криптовалютын хөрөнгө оруулалтуудаа ч гэсэн тогтмолоос хийж явж идэг. За, бас авч, бас зарж, spot байдлаар арилжаагаа хийдэг. За, одоо дэлгэцэн дээр харагдаж байгаачлан маш олон Америкийн хувьцаанууд байна. За, мөн Хонконгийн гой гой хувьцаанууд байна. Японы, Солонгосын, Австралийн, Америк, за Германы олон улсын хувьцаанууд, маш олон гоё хувьцаанууд байдаг. Боломжит өсөлттэй, тогтмол өсөлттэй байх боломжтой хувьцаанууд байдаг. За, энэ хувьцаагаа шинжлэхдээ ч гэсэн миний хувьд бол XWave аргачлалаараа шинжилдэг. За, мөн fundamental шинжилгээндээ гэх юм бол тусгай шинжилгээний AI технологиг ашигладаг байгаа. Би энийгээ ч гэсэн School Community-гийнхаа VIP coaching дөө зааж өгдөг байгаа. За, тэгэхээр Арилжаач University-гийн School дотор бол та мэргэжлийн арилжаач болдог. За, хоёр дахь нь бол funded trader буюу өөрийнхөө мөнгөөр биш, өөр нэгний мөнгөөр, бусад томоохон сангийн мөнгөөр арилжаа хийдэг болно. За, тэрнээс хийсэн ашгаараа тогтмол хувьцаанд хөрөнгө оруулдаг ийм нэгэн хөрөнгө оруулагч болдог байх нэ. За, та яг одоо School Community-д маань нэгдэхийг хүсэх юм бол дээр харагдаж байгаа School нэгдэх цонхон дээр дараад манайх руу нэгдэх хүсэлтээ илгээгээрэй. Бид удахгүй холбогдох болно.